Сэтгүүлчдийн өнөөдрийн агуулга айлтгая. Ардс намын бүлэг өнөөдрийнхөө хэлж туралдааныг хийж дууссан. Хуралдаан болгон дээр өнөөдрийн нийгэмд тавигдж байгаа шаардлага эдийн засгийнхаа эрчимжүүлэх хугацааны асуудлаар өглөө болгон сануулж байгаа гэдэг шиг бид нэр энэ асуудлуудаа байнгын бүрэн хугацаатаа ярилцж байна. Үнэхээр энэ хугацаа бол бидний хувьд бол ажил хийж амжуулах ийм хугацаа байгаа. Ялангуяа улсын хурлтах ардс намын бүлэгт энэ эдийн засгийн эрх зүйн орчныг эрэлжүүлэх эрх зүйн зохицуулалтыг хийж байгаа хуулиудынхаа шинжилгийг түргэн шуурхаа хийх юм цаг хугацаа их тулгамдж байгаа. Тийм учраас бидний өмнө бол маш олон хуулиудын төсөл өнөөдөр хүлээгдэж хилцэгдэж ийм байдалтай байна. Өмнөд хэд өнгөрсөн хугацаанд Монгол улс зах зээлийн харилцаанд орсон ч гэсэн өнөөдрийн энэ эдийн засгийн хүндрэл бидэнд бас нэг юм ойлгуулж байгаа. Энэ юу гэхээр үнэхээр Монгол улс энэ зах зээлд энэ бизнесийн орчинд ороход бол төрөөд хараат бус болох энэ нөхцөлийг бүрдүүлэх эрх зүйн орчин бэлэн байсан уугүй юу гэдэг асуудал бидний өмнө тулгарч байгаа. Үнэхээр эрх зүйн хувьд бид бэлэн бус байсан гэдэг нь бол сүүлийн үеийн үйл явдлуудаар бол маш хурдан нотлогдож байгаа гэдэг би хэлэх зүйтэй гэж бодож байна. Одоо өнөөдөр улсын их хурл дээр хэлцэгч байгаа хэд хэдэн хуулиудын төсөл хүлээгдэж байна. Энийг бид нар маш шуурхаа хэлцэх ёстой. Энийг бид нар цөөнх төгөөч гэсэн бусад улс төрийн намуутаа ч гэсэн бүгдээр ойлголцож энэ улс их хурлынхаа эрх ашигын төлөө маш хурдан шуурхаа шийдэх ёстой гэсэн байр суурин дээр байгаа. Одоогийн байдлаар ашиг матуулын тухай хууль, өрийн удирдлагын тухай хууль, газрын тосны тухай хууль, бараа үйлчлэгийг сонгон шалгуулах тухай өөрөөр хэлбэл бидний ярдгаар тендерийн тухай хууль, нэмэгдсэн өртгийн албан татварын тухай хууль, нягтлан бодлох бүртгэлийн болон аудитын тухай хууль, төсвийн доктортой байдлын тухай хууль, газрын тухай хууль гэдэг маш олон хуулийн шинжилсэн найруулга хүлээгдэж байна. Энэ бол өнөөдөр үнэхээр нийгэмдэх одоо эдийн засгийн зөв зохицуулалтын механизмыг буу олгох, эдийн засга либералчлах, бизнесийн үйл ажиллагааг хөнгөлөлтөх чиглэлсэн ийм үйл ажиллагаа бидний одоо хүлээгдэж байгаа гэдэг хаа хаана ойлгох ёстой гэж бид ингэж үзэж байгаа. Тийм учраас энэ хуулийн төсөлд хүлээгдэж байна. За түүнээс гадна бас эрх зүйн орчныгоо зайлшгүй өөрчлөх ёстой засгийн газраас өргөн баригдаж байгаа хуулиуд байгаа. За засгийн газарт өнөөдөр үүрэг өгөгдөж байна. Ялангуяа бидний энэ 100 хоногч биш, ер нь бол эдийн засгийн энэ эрх зүйн орчныг зөв зүйтэй болох чиглэл рүү ардчилсан намын бодлогын бодлого болон хөтмөр заасан чиглэлийн дараах хуулиудыг маш хурдан өргөн барай гэж байгаа. Энийг бид нар бас маш шуухаар шийдэх ёстой. Энэ хуулиуд дээр одоо тусгай зөвшөөрлийн тухай хууль. Үнэхээр энэ улс орон урд нь одоо үйл ажиллагаа аж ахуй нэгж байгуулах иргэд үйл ажиллагаа явуулахын тулд 1000 гаруй одоо ийм тусгай зөвшөөрлийг хүсдэг байсныг одоо болиулж байгаа. Энийг нэг 300 буулгах ёстой. Ийм учраас энэ тусгай зөвшөөрлийн тухай хуулийг засгийн газар маш яралтай өргөн барих ёстой. Энэ ч гэсэн 100 хоногийн ажилд өнөөдөр бол тусгагдсан төлөвлөгдсөн явж байгаа юм хөл байгаа. Дараагийн асуудал нь эдийн засгийн чөлөөлөлтийн тухай хуулийн асуудлыг нэг яралтай бас оруулж ирэх шаардлагатай. Хэлийн боомтын тухай хуулийг бид нар баталсан. Өнөөдөр хэлийн боомт төр ямар эдийн засгийн чөлөөлөлт, ямар зохицуулалтаар үйлчлэх ёстой юм. А улс орны доторх эдийн засгийн чөлөөлөлт ямар байх ёстой юм. Ямархуу хэлбэршилтэй байх ёстой байдаг нь хуулийн төслийг зайлшгүй маш хурдан өргөн барих шаардлагатай гэж бид үзсэн. Дараагийн асуудал. Төрийн өмчийн асуудлуудаа одоо нэг хэшин шийдэх цаг болсон. Алдагдaltaй байгаа төрийн өмчийн компаниудын үйл хөдлөх хөрөнгө болон хөрөнгийн худалдаа худалдаанд маш аралтаа оруулж нэг хэшин шийдэх хэвээр. Төр одоо эмнэлэг совлол зочдлуудын үйлчлэгээ үзүүлдэг болох хэвээр. Энэтэй холбоотой аж ахуй нэгжүүдийг хувьчлах тухайн асуудлаа яаралтаа оруулж ирэх үр дагаврыг бид нар бас өгч байгаа. Үнд үнчлэн төрийн өмчийг цаашид одоо дунд хугацааны хувьд хугацаанд ямар ямар төрийн өмчийг яаж хөвчлөх үү гэдэг энэ жагсаалтаа нэг яралтай засгийн газар оруулж ирэх ёстой. Тийм учраас төрийн хараат байдлыг бид нар бол одоо төрөө хараат байдлыг маш хурдан либералчилж хувийн чиглэл рүү нь явуулахын цаг хугацаа болсон гэж бид үзэж байна. Дараагийн асуудал эдийн засгийн ил тод байдлын тухай хуулийг мөн өршөөлийн тухай хуулийг оруулж ирэх зүйтэй гэж үзсэн. Эдийн засгийн ил тод байдлын тухай хуульд бол нэлээд ойлголттой манай иргэд буу болсон бах. Ер нь ноогдмол хөрөнгөө бид нэр ил гаргах ёстой. Иргэн болон аж ахуй нэгж болон үнэн зөвөрөө өөрсдийнхөө санхүүгийн болон үйл хөдлөх тайлангаа ил тод гаргадаг
энэ жишг рүү бид нэ одоо очих цаг нь болсон гэж бид үзэж байгаа. За түүнээс гадна өршөөлийн тухай хуулийг өргөн барих хэрэгтэй. Шудрагаас эвслээс бас өршөөлийн тухай хуулийг өргөн барьсан. Тэгвэл бид нар локийн хувьд бол засгийн газар өршөөлийнхэн тухай хуулийг өргөн барих нь зүйтэй гэж үзэж байгаа. Тийм учраас энэ хоёр хуулийг хамт нь хэлцээд явахд бол буруу зүйл байхгүй гэж үзсэн учраас энэ хуулийг бол маш хурдан өргөн барья гэсэн энэ чиглэл рүү явж байгаа. За мөн засгийн газар дээр бас сая асуудал ярьсан ерөнхийлөгчөөс өргөн барьсан шилэн дансны тухай хуулийг дахин өргөн баригдаж байгаа тухай асуудал байгаа. Бид энийг дэмжих зүйтэй гэж үзэж байна. Тэгвэл шилэн дансны хуулиар түрүүн бутсан асуудлыг буруу тайлбар, улс төрсөн тайлбарыг хийсэн бид харамсаж байгаа. Ерөнхийлөгч өргөн барьсан шилэн дансны тухай хууль дээр бид нар бол татгалцсан, төтгөлцсөн зүйл байхгүй. Ганцхан энэ хуулийн бутсан шалтгаан юунд байсан гэхээр дагалдах хуулиуд нь дутагдaltaй байсан учраас энийгээ гүйцэж ирээрэй гэж гүйцэх шаардлагатай гэж бутсан болохоос ш ерөнхийлөгчийн өргөн барьсан энэ хуулийг эсэргүүцсэн бол үйлдэлийг бол ардсан нам хийгээгүй гэдэг би дахин хэлэх зүг баха гэж бодож байна. Дараагийн хүлээж байгаа асуудал сая яригдсан зүйл дээр юу гэхээр бид нар ер нь бол сая улс төрийн бүх намуудаа сонгуулийнхаа тухай хуулийг ерөнхийд нь бид нар их ярилцжээ. Сонгуулийн ажлын хэсэг нэлээд нээлттэй нэлээд өргөн өрөөнд ярилцсан байна. Тийм учраас одоо сонгуулийнхаа хуулийн ажлын хэсгийг идэвхжүүлээд сонгуулийн хуулийн дээр бүгдээр ажиллаж энэ хуулийг нэгтгэсэн болгоё гэсэн ийм байр суурийг ардсан намын бүлэг ирэх хэлсэн. Мэдээж сонгуулийн хуулийн ажлын хэсэг энэ 7 хоногос эхлээд мэдээ идэвхтэй ажиллах байхаа гэж ингэж бодож байна. За түүнээс гадна бидний хэлэлцсэн гол асуудал юу гэхээр нэмэгдсэн өртгийн албан татварын тухай хуулийн өөрчлөлтийн шинэ зарлал жоохон юунд дээр тулгуурлаж байгаа юм бэ гэдгийг гишүүдийн саналыг сангийн яамны мэдээллийг сонслоо. Гишүүд өөрсдийнхөө санал байр суурийг илэрхийлдэг. Энэ дээр зарчмын зөрүүтэй зарим нэгэн саналууд гарч байгаа. Гэхдээ бид нэг нэлээд нээлттэй хэлцэж энэ нэмэгдсэн өртгийн албан татвар бизнес эрхлэгчид болон иргэдэд нээлттэй тусах энэ хэлбэрийг заашгүй сонгох хэрэгтэй гэсэн байр суурин дээр байгаа. Би энэ асуудал дээр бас одонтой гишүүнийг энэ дараа бас ганц нэгэн бизнес эрхлэгчдийн тодруулгатай зүйлийг яаж авч үлдэх вэ гэдэг дотор мэдээлэл хийх байгаа гэж бодож байна. Сүүлийн хэлцсэн асуудал тендерийн тухай хууль юу? Бараа үйлчлэгийн худалдаа авах шалгуулах тухай хуулийг бид нар ярилцж хилцтэй. Энэ дээр бол ажлын хэсэг дээр ч ялгаа авахгүй, бусад улс төрийн намуудын өвчин дээр ч ялгаа авахгүй, янз янзын энэ санал зөрүүтэй асуудлууд өргөн баригдсан дараа гарсан. Тэгвэл бид нар энэ дээр маш зөв зөв зарчмуудыг сонгож үзэх ёстой гэдэг дээр гишүүд санаа хэлсэн. Тендерийн тухай хууль бол өнөөдрийн байдлаар маш удаан хилцдэг, маш хүнд сурталтай, баг үнийн гэдэг шалгуурн дээр явж хамгийн чанаргүй бүтээгдэхүүн нийлүүлдэг ийм зүйл болж хувирсан. Энийг бид өөрчлөхийн тулд нэгдүгээр хугацааны хувьд бол бид нар богино хугацаанд маш шуурхай гүйцэтгэх ёстой ажил үйлчлэгийг. Хоёр дугаард ажил үйлчлэгээ гүйцэтгэж шалгуулах зарчмыг бид нар яаж хийх вэ гэдгийг бодох ёстой. Өнөөдрийн худалдаа авах үйл ажиллагааны газрын даас цачаал энэ хуулинда нийцж гэнэ үгүй юу гэдгийг эргэж нэг харах хэрэгтэй. Тийм учраас хуулийн зөв зохицуултыг хийх хэрэгтэй. Шалгуулалтын хэв. Ялангуяа орон нутгад ямар эрх мэдлийн хэмжээнд хийгдэх юм. Засгийн газар ямар эрх мэдлийн хэмжээнд хийх юм. А энэ худалдаа авахыг шалгуулах одоо агентлаг гэж нэрлэгдээд байгаа ш нэг байгууллага шинэ. Энэ ямар эрх хэмжээнд хийгдэх юм бэ гэдэг энэ зөв зохицуултыг хуулийн заашгүй тусгахчих хэрэгтэй гэдэг гишүүдийн байр суурийг бид бол дэмжиж байгаа. Түүнээс гадна энэ дээр холбоотой асуудал дээр хэд хэдэн зүйлийг анхаарал татаж байгаа. Ялангуяа хуучин хуулиар зохицуулагдж байсан гүйцэтгэлийн баталгаанд 5% гүйцэтгэлийн баталгаа хэр зэрэг бодиттой тоо хэмжээ вэ гэдгийг хуулинд эргэж хараач гэж байгаа. Энэ бол бизнес эрхлэгчдээс гарсан санал. Хэрвээ гүйцэтгэлийн баталгааг бид нар ажил үйлсгээ дуусгаад банкнд байршуулж байгаа бол банк хүү төлхөө үгүй юу гэдэг хүү тооцох уугүй юу гэдэг асуудлыг эргэж ярих ёстой гэж байгаа. Бид бас энийг анхаарч үзэх ёстой асуудал. А түүнээс гадна төр аж ахуйн нэгжийн хооронд үүсэж байгаа гэрээний харилцаанд төр хариуцлага яаж хүлээх вэ? Энэ тэгш зарчим баригдах уугүй юу гэдэг бид эргэж харж үзэх ёстой байгуул үзэх ёстой. Энэ бас бидний зарчим байр суурь асуудлаа гүнчлэн ийм зүйлүүдийг бол нэлээд тод тодорхой болгож байгаа. Өөрөөр хэлбэл тендерийн тухай хууль энд гарснараа альва нэгэн хүн суртал бол арилах ёстой. Маш шуурхай шалгардаг байх ёстой. Чанар стандартын шаардлагыг хангадаг байх ёстой. Энэ дээр маш олон санал бол жишээлбэл тооцоо боддог байгууллага, төсөв хийдэг байгууллага, геолог хайгууд хийдэг байгууллага, барилгын гүйцэтгэгч хамтраад нэг баг болж тендерт орох нь зүг юм биш үү гэсэн асуудал бас яригдаж байгаа. Түүнээс гадна урьдчилгаа нэг 50-100 сая төгрөг өгдөг өгөөд ажлыг сэгэлдэг байдлыг зогсоохын тулд урьдчилгааны асуудлыг бид эргэж харах ёстой юм биш үү гэдэг асуудал бас яригдаж байгаа. За бас тендерийг зарлах хугацааг өвд болгоё. Хэрвээ өвд болгох юм бол одоо төсвийн одоо бид нар төсвийн жилээр өөрчлөх асуудал гарах юм биш үү гэдэг. Өөрөлд төсвийн тухай хувьд дахин өөрчлөлт орох ёстой юм биш үү гэсэн ийм асуудал гарах хэвээр. Тэгвэл энэ бол олон жилийн туршид явж ирсэн бидний энэ ажлын уялдаа байдал уялдаагүй байдал байгаа боловч
Энийг бид нар засах нь бол бидний үүргээ гэдгийг бол гисүүд нэлээд ил тод илэрхийлсэн. Тийм учраас бид энэ тендерийн тухай хувьд энийг нэлээд онцгойлж авчих үзэх ажлын хэсгийг нэлээд нэлтэй ажиллах зайлшгүй шаардлага байна гэж бид ингэж үзсэн байгаа гэдэг би даа бүгдээ мэдээлчихэе. За анхаарал тавьсанд баярлалаа.